Мөн улсын хөгжлийн төв өмчгийн яалтар тусламжийн засгийн их хэмж тургын тусламжийн амьдуулах нийгэмдгийн тэргүүн гэсэн энэ залуу байна. Улам сайхан адил бидтэй байх хамтарч ажилладаг юм аа. За мөн дээр нь халдвар төвчний судлах хөлсний төв их хэмж хүрэл очир гэж залуу ирж бас та бүхэн хичээл заах юм. За хичээл заагаас өмнө би та бүхэнд бас танилцуулгын талаар тодорхой нийтлэл өгч бодож байна. Манай албад маань өнөөдөр энэ төв байгаа. Дээр нь бидний гүйцэтгэх ажлын чиг үүрэг маань юу гэхээр нэгдүгээрт нь юу вэ гэхээр засгийн газрын 2010 онд баталсан үндэсний төвийн тусламжийн сүлжээ хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэсэн юм хөтөлбөрийн хүрээнд бидний үйл ажиллагаа явуулж байгаа юм аа. За ингээд эмнэлгийн яаралтай тусам төргөн тусламж гэж жоохон яг юу юм бэ гэдэгтээ бас та бүхэнд ойлголт өгье. Ер нь эрүүл мэндийн тухай хуулинд хүртэл байгаа эмнэлгийн яаралтай тусламж гэж юу вэ? Төргөн тусламж гэж яг жоохон юу юм бэ гэж заасан байна. Энэ дотор эмнэлгийн яаралтай тусламжийг бол ямар ч үед үзүүлэхээр заасан байдаг. Тухайн газар дээр нь ос гэмтлийн үед боловсгүй өвчнөд тохиолдсон үед анхны шатны эмнэлгийн яаралтай тусламжийг үзүүлнэ. Төргөн тусламжийн хоногдсон тэг дотор явж байхдаа эмнэлгийн яаралтай тусламжийг үзүүлнэ. Эмнэлэг дээр очиод эмнэлгийн эрүүл мэндийн байгууллага дээр очиод эмнэлгийн яаралтай тусламжийг үзүүлнэ гэж. За эмнэлгийн яаралтай тусламж маань жоохон яг юу юм бэ гэж хүмүүс гайхдаг. Энэ маань өөрөөр хэлбэл энэ амьдуулах тусламж. Өөрөөр хэлбэл амь нас нь эрсдсэн тохиолдолд тэр хүний амийг дэмжих, тэр хүний зүрх судасны үйл ажиллагааг хэвэн болгох, докторжуулах юм богинохон хугацааны үйлдэл үүдэг. Бид нар ойлгохдоо тэгэхээр том юм ойлгоод байдаг. Одоо энэ хэдэн багш нарын маань заах гэж байгаа хичээл байна. Та бүхэн мэдвэл зохих ийм шаардлагатай хичээл юм. Өөрөөр хэлбэл эмнэлгийн амьдуулах суурь тусламжийг ганцхан эрүүл мэндийн байгууллага үзүүлдэг юм биш ээ. Энийг бол хүн өөртөө буюу нөхөртөө хамгийн ойрын цэгээс шуурхаа зөв үзүүлэхэд ийм эмнэлгийн үйлдэл гэдэг. Энэ бол амь дэмжих, амьлуулах суурь тусламжийн үйлчилгээ гэдэг юм л. Тэгээ энэ ажил маань манай албаны болоод албаны чиг үүргийн дагуу энэ ажил байна. Хоёрт энэ гамшигаас хамгаалах улсын эрүүл мэндийн улсын албаны нэг үүргийг манай эрүүл мэндийн хөгжлийн төв гүйцэтгэдэг. Энэ маань сургалт болон мэргэжлийн баг хариуцсан үүргийг манай байгууллага гүйцэтгэх ёстой. Манай байгууллага дотроо бас бие биендээ гамшиг босдод яаралтай энэ амь дэмжих тусламжийг үзүүлэх чадвартай суралцсан баг ёстой гэдэг. Ийм үүднээс энэ сургалтыг зохион байгуулж байгаа маа. За ингээд сургалт маань лекц дадаг хэлбэрээр явагдана. Сургалтынхаа хөтөлбөрийн тухай товчхон тодорхой алтан сүхэмж танилцуулаад ингээд сургалтаа эхлэв гэж. За сайн. Амьдуулах тусламжийн зөвлөмжийн талаар юу юм бэ? Энэ бол Америкийн зүрхний эмч нарын холбооноос гаргасан зөвлөмж байдаг. Америкийн зүрхний эмч нарын холбооноос 15 жил тутамд нэг удаа энийг шинжилж гаргадаг байгаа энэ зөвлөмжийг. Тэгээ 10 оных нь бол зөвлөмж өөрчлөгдөж гарсан байгаа. Тэгээ энэ зөвлөмжийг талаар л ярилцсан. Гэхдээ энэ 10 онд гарсан зөвлөмж нь юугаар онцлог юм бэ гэхээр илүү хялбархан болгосон. Хүн сандарсан үед бол их хялбархан алгоритмыг л хэрэгжүүлж чаддаг юм. Тэгэхээр их илүү хялбархан болгосон. Тэгээд бүгдэд бол одоо хийхэд амархан болгож гисэн байна. Тэгээ аль нь чухал юм бэ? Алийн төрүүлж хэрэглэх юм бэ гэдгийг зааж гисэн. За тэгээд ерөнхийдөө Америкийн зүрхний холбооноос гарсан энэ зөвлөмжийн дагуу дэлхийн нийтээрээ ер нь дагж идэг юм байна. Одоо энэхээс ямар зөвлөмж гарах нүгэ харж идэг юм байна. За энэ амьдуулах тусламжийг ерөнхийд нь бол амьдуулах суурь тусламж болон давшруулсан тусламж гэж хоёр байна. Суурь болон давшруулсан тусламж гэж хоёр байна. Суурь тусламжийн үед үзье одоо. Ер нь суурь тусламжийг бол бүх хүмүүс үзүүлэх ёстой. 10 жилийн хичээлээр сургалтын програмд орох ёстой. Тэгээд замын цагдаа, жолооны курсэд онцгой байдлын газар бүх газар энийг заах ёстой зүйл юм аа. Энэ суурь тусламж бол амьдуулах давшруулсан тусламжийг бүх эмнэлгийн байгууллагын бүх эмч совдогч бүгдээрээ суух ёстой. Энийг Америкийн зүрхний эмч нарын холбоо гэдэг нэг логотой зүйлс гаргасан энэ нийгэмгээс гаргасан зөвлөмжээр бол ерөөсө 2 жил тутам заавал
багц цаг биелүүлсэн байх хэрэгтэй гэж. Лиценз авсан байх хэрэгтэй гэж заасан байна. Тэгээд нэг жижигхэн юм юуны нэрийн хуудас шиг юм өгчдөг. Тэгээ 2 жил удаад миний амьд тусламжийн хавцаа дуусчихна гэдэг. Тэгээд дахиад тэрэндээ сууж байгаа харагддаг. Одоо энэ соос дээр бол бас нэлээд хэдэн хүмүүс яг энэ амьдуулах тусламжийн зөвхөн амьдуулах тусламжийн штэ. Сургалтанд суугаад яг Америк стандартаар нь суугаад тийм үнэлэх хэвээр авцсан байлаа. Тэгээ 2 жилийн дараа дахиж өгдөг байх нь. За тэгэхээр ламшуулсан тусламжнууд ийм зүйл байх нэ. За амьдуулах суурь тусламж. Суурь тусламж бол ерөөсөө хувийн ямар ч хамгаалах хэрэгсэлгүйгээр гинт ингээд тохиолдсон нөхцөл та гинтийн юм тохиолдол болоход л та тусламж үзүүлэхийг л хийж байгаа. За тэгэхээр аль ойр байгаа хүн тусламж үзүүлэх юм. Тэр сургагдсан ч бай, дадлагдчихаагүй ч бай, сургагдаагүй ч хамаагүй. Ерөөсөө тусламжийг үзүүлэх ёстой гэж үздэг. Ер нь бол огт үзүүлэхгүй байснаас үзүүлвэл зүгээр байдгаа, дээр байдгаа гэж үздэг. Тэгээд яаж үзүүлэх юм бэ гэдгийг л одоо заах. Яаж үзүүлвэл зүгээр байх юм бэ? За тэгээд эмнэлгийн байгууллага юм бол заах чадвартай байх хэрэгтэй. Тэр ард иргэдэд бол одоо боловсрол нийгмийн эрүүл мэндийн боловсруулахад энэ хичээлийг орох чадвартай байх хэрэгтэй гэж. За тэгээд 10 оны зөвлөмжлөөр бүх хүмүүст адилхан болгоцсон. Хийхэд амар шүү дээ. Одоо нират хэд байна, хүүхдэд хэд байна гэж бодоод авахгүй нь шүү дээ. Шууд л яах нь адилхан болгоод заагаад өгсөн. Инхээр илүү хялбар болчихдөг юм. Яаж сандарсан үед үр дүн нь илүү сайн болдог байх нэ. Бүгдэд ийм ижил аргачлалаар хийдэг байна. За тэгээ онцгой зүйлүүд бол байж байгаа. Жирэмсэн эмэгтэйж яах вэ? Хүүхдэд яах вэ гэх. Тэрийг юм тус тусад дурднаа. За тэгээд сэхэн амьдуулах ажиллагааны ерөнхий стандартыг та бүхэн мэдчихэж байгаа ABCD гэж байсан тийм үү? Тэгвэл одоо CABD болсон. CAB болоод өөрчлөгдсөн. Ерөөсөө амьслын зам чөлөөдөд амьсгал өгснөөсөө илүү үр ашигтай зүйл нь зүрхэнд массаж хийх юм аа гэх. Зүрхэнд массаж хийх нь амьсгалаасаа илүү үр дүнтэй байна гэж хэлсэн. Тэгээд зүрхэнд массаж хийгээ ихэнд нь ороод ирсэн. Гэвч хажууд нь байгаа хүн ухаалдаад унчлаа гэд хажууд нь байгаа хүнгээ ухаалдаад үтгийгээд унчлаа гэд танд хүн уцаар ярихад та хамгийн түрүүнд яах нь зөвхөн массаж хийгээд чэшийн голд гараа тавиад уцаад зөвхөн массаж хийгээд гэдэг зөвлөмжийг өгч болно. Тэрс чи хажууд нь байгаа хамрын чимгээд амнаас амд амьсгал үг гэдэг хүн чадахгүй шүү дээ. Тэгэхээр зөвхөн массаж хийж болно. Массажаар ерөнхийдөө 20-30 минут тэр хүний амийг дэмжиж болно. Тэгээ массажаа илүү хүчтэй, илүү хурдтай хийгээ заасан. Иймэрхүү өөрчлөлтүүд бол орсон байна. За тэгээ ерөнхийдөө үхтгийгээд хүн унчлаа. Тийм байдлаа үхлийн өмнөх байдалд орчлоо. Тэгэхэд үзүүл бас нэг дараалт байдаг юм. Ерөнхийдөө бас нэг дараалалтай байх нь шүү дээ. Жишээ нь олон осолдогчтой газар та нар яваад очичлоо гэх юм бол бас нэг дараалтын дагуу үзүүлэх шаардлагатай байдаг. Миний хамгийн ихний дараалал юу гэхээр аюул шууд аюулаас болгоомжлох хэрэгтэй гэж. Мэдээ шатж байгаа машин дотор өөрөө очиод тэн дотор ороод бас дэлбэрчиж болохгүй тийм ээ. Цахилгаан цохиудаад хүн картап унтсан байвал очиж барьж яваад өөрөө цахилгаан цохиучиж болохгүй шүү дээ тийм. Тэгэхээр аюул осол юу вэ гэдгийг заавал харах хэрэгтэй гэж. Дараа нь хариултыг шалгах хэрэгтэй гэж. Тэгээд тусламжлуудад дараа нь чэшний шахалт. Тэгээд амьслын зам чөлөөлөх. Тэгээд амьсгал өгөх. Тэгээд дефибриллятор зөвхөлөх. Ингээ яг дараалт маань ийм дараалттай болоод өөрчлөгдсөн байна. За аюул. За аюултай орчинд дахин аюул төртгөөс нэгдүгээр хамгаалах нь бас өөрийгөө хамгаалах юм шүү дээ. Энэ шатж байгаа машин, живж байгаа орчин, нурж байгаа барилга, цахилгаан мөн замаас гаргах зам дээр унтсан байж болно шүү дээ хүн. Мэдээж хорт могоноос могоод хатуулсан могон үеийг холдуулах шаардлагатай гих мэтэр. Гэхдээ бас за аюулаас зайлуулж яана гэдэг өвчтнийг хамаагүй бодчаад бас татаад байж болдгүй. Хэрэг танд боломж авах юм бол хүзүүний хөдөлгөөнийг заавал хязгаарлах хэрэгтэй. Ялангуяа гэмтэлтэй өвчтөнд бол хүзүүний хөдөлгөөнийг хязгаарлаж шүлэх хэрэгтэй. Жишээ нь морноос хүн тонгороод ундаг штэ. Тонгороод унахаар монголчууд яадаг бол очиж сэгсэрдэг тийм. Сэгсэрдэг тийм үү? Шууд барьж аваа сэгсэрдэг. Тэгвэл сэгсэрхийн юм яах хэрэгтэй байна вэ? Хүзүүний гэмтэл байх вэ гэж бодох юм шүү. Магадгүй тэр залуу хүн морноос унаад хүзүүнийхнээс нь хугарцсан байвал яах нь барьж аваа сэгсрээд монгосны хүнлэн гэмтэл бодох юм шүү. Тэр хүн нэг бол насаараа дөрвөн хүчин хөдөлгөө хэвтрийн хүн болох нь. Аль эсвэл нугасны шок болоод, хүндлэн шок болгож чи нугасны шок болоод хуваар хитийн алдагдал болоод бүх цус сахруугаа явж шít. Ингээд шок болоод нас орчдөг байна. Тэгэхээр яах нь нэг өсөн морин унуулж байгаа хэрэг болох юм шүү дээ. Барьж аваас гисэн гэдэг бол.
Тэгэхээр тэрийг сэгсэрч болохгүй нэ. Ер нь бол гэмтсэн үнийг бол хамгийн түрүүнд хүзүүний чиг хийх хэрэгтэй. Тэгэхээр эмчилгээ үйлчлэгээний маань амьдлах тусламжийн стандартт маань заавал хүзүүний чиг байх хэрэгтэй. Төрний машин дотор заавал хүзүүний чиг явах хэрэгтэй гэж заах хэрэгтэй. Тэгээ хүзүүний хатуу бэхэлгээнүүд заавал байх хэрэгтэй гэх юм. Ийм залтууд байх шаардлагатай болж байгаа маань. За дараагийнх нь хариултыг шалгах хэрэгтэй. Хариултыг шалгах ерөөсөө ухаан санааны байдал ямар байна вэ? Амьсгал ямар байна гэж шалгана. Тэгээд яадаг байсан? Зүрхийн чагнаал тийм ээ? Зүрх мөрхийн чагнаал. Тэгээд пульсийг барьж үздэг байсан тийм үү? Тэгвэл энийг бол пульсийг барих, энийг чагнах бол сандарсан үед нэгдүгээр хүн бол бараг тэмтэрч чаддаггүй юм байна. Магадгүй хүн тарган хүн байж болно шүү дээ. Тэмтэрдэхгүй тийм. Тэгэхээр энэ бол маш их цаг хугацаа алддаг зүйл юм аа. Тэгэхээр пульсийг ерөөсөө тэмтэрэхэ болжоо. Тэгэхээр яг үгээр ерөөсөө ухаан санааны байдлыг мэдээ. Ухаан санааны байдлыг мэдхийн тулд яг үгээр хамгийн энгийн команд өгөх хэрэгтэй. Нүдэ нэгээрээ миний гарыг автаг та хинбэ юу олдовч гэдэг юм уу те. Тэгээд яах нь хариу өгөхгүй бол өвдгөж үзэж болно. Чэйжин дээр ингээд хуруугаа ингээд дараад өвдгөд үзэж болно. Ингээд хариу өгөхгүй үеийн хүнийг ухаангүй хүн гэж үзнэ. Амьсгалыг шалгахдаа харах, сонсох, мэдрэх гэдэг үйлдэл шаардлагатай. Энийг нэг л үйлдэлээр хийнэ. Одоо та нар харж байгаа. Би одоо энэ хүний энэ ухаан зүг тийм амьсгалыг шалгахтаа чихээ тийм ойртуулаад чэйж рүү харна. Одоо би ингээд харж байхад миний чихэнд энэ хүний яах нь амьсгал сонсогдож байна. Хоёрдугаар үлээж байгаа салхи чихэнд мэдэгдэж байна. Гуравдугаар би энэ хүний яах нь чэйжний хөдөлгөөнийг харж байгаа юм. Тэгэхээр яах нь ерөөсөө татаад үзлээ хариу өгөхгүй чагналаа. Одоо яах нь ухаангүй байна, амьсгалгүй байна гэдэг үстэй тийм үү? Аль аль мэддэхгүй. Ингийн бол шууд цэхийн амьдлах ажиллагаа хийе гэж байна. Ухаангүй амьсгалгүй хүнд бол шууд цэхийн амьдлах ажиллагаа хийх нь үр дүнтэй цаг хугацаа алдахгүй зүйл байна гэсэн. За дараагийнх нь яах ёстой вэ? Тусламж дуудах ёстой тийм. За хүн мэдээж хүнээ ихлэ аюуд асуу байна уугүй юуник харчлаа. Дуудаад үзчихлээ. Амьсгалаа шаардчихлаа. Одоо яах нь? Тусламжаа дуудахгүй бол хүн ганцаараа энэ хүн тусламж үзүүлнэ гэж чадахгүй нэгдүгээр. Хоёрдугаар бол давшуулсан тусламж юу эмнэлгийн ажилчдыг дуудснаар тэнд бол мэрэгжлийн тусламжийг үзүүлэх боломжтой болно. Өөр нэг чухал юм нь болохоор дефибриллятор ирэх хэрэгтэй. Би дефибриллятор гэдэг юм одоо энэ дефибрилляторын талаар энэ дараа ярина. За ингээд тусламжийг дуудахыг бол ерөөсөө мартаж болохгүй нэ. Зүрхний шахалтыг бол онцлоод хамгийн ихэнд нь тавьсан байсан тийм үү? Сайн тавьсан шүү дээ. CABD болгоцсон гэсэн тийм. C дээр нь заахтаа бодоход яагаад юугаар заасан гэхээр минутанд 100-аас 120 удаа зүрхний массаж хийнэ. Гүнийх нь хэмжээ 4 сант байсан бол 5 сантаас дээш шахна гэж заасан. Тэгэхээр маш хүчтэй, маш хурдан шахаа гэсэн. Ингээд нэг хүн бол 2 минутаас илүү хийхэд бол ядардаг, ядрахаараа алдаа гаргадаг. Ядрахаараа алдаа гаргаад айгуул цэгээ буруу авах нь, хавир гуглж болох нь тийм өнөрлүүд гарч болох нэ. Тэгэхээр 2 минут тутам аврагчийг солих хэрэгтэй гэж заасан. За хамгийн эхлээд бол заавал яралтай тусламжийг дуудах хэрэгтэй. Энэ нь дефибриллятор байдаг юм аа. Тэгээ ламшруулсан тусламж үзүүлэх боломжтой болдог юм аа гэсэн тийм ээ. За олон осолдогчтой үед ажиллах дараа л гэж. Магадгүй самд явжсэн чинь нэг микроавтобус онцлогдсон байж байгаа л дээ. Тэнд өчнөө олон хүн байж байгаа. Тэгвэл та хамгийн түрүүнд хин туслах вэ? Хамгийн түрүүнд ухаангүй дуурахгүй байгаа хүнд туслана нэмэ. Хамгийн түрүүнд ухаангүй дуурахгүй байгаа хүнд нь очиод туслалаа. Туслахтаа саяных шиг шалгах гэнэ шүү дээ. Хажуугаар нь аваад овцол юу вэ тийм үү? Тэрийг шалгана, харчин, тэгээ яах нь дуудаад үзнэ. Амьсгалыг сонсох нь шүү дээ. За дуудсан чи хариу өгөхгүй байх энэ хүн. Дуудсан чи хариу өгөхгүй. За тэгэхээр сонслоо. Сонссон чи яасан? Амьсгал сонсогдчихэ. Чэйж нь хөдөлчихэ. Чихэнд салхиулж мэдгэж чинь одоо яах вэ? Цаана бас зөндөө хүн байгаа шүү дээ. Дараагийн өндөр үү? Энэ хүн ингээ орчиход болох уу? Ухаангүй хүн байгаа шүү дээ. Тэгэхээр яах вэ? Ухаангүй хүн байгаа. Магадгүй энэ хүн тархины гэмтэлтэй удахгүй ухаан бүр муудаад хилэн унаад амьсгал нь бүгдэрч магадгүй тийм үү? Тийм учраас энэ хүн гэхдээ цаана бүр зөндөө олон ухаангүй хүн байна шүү дээ. Тэгэхээр яг үгээр энэ хүний ийм байдлаар оруулах. Энийг сэргээх байдлууд уу урс хуурын байдал гэж. Хажууд шаардлагатай байдлууд нэг гарын дэвшүүлээд яг нь хөлийн нуглаад ингээ байдлал болчих юм. Доктортой байдлаад оруулах юм. Толгойг нь гидэлгээд ингээд байдлуулчих. Энэ байдлыг сэргээх байдал.